төслийг хэрэгжүүлж эхлээд байгаа. Энэ удаагийн тусгал төслөөрөө эрчим хүчний салбарын асуудлыг хөндөж мэдээ сурвалжлах бэлтгэлээ. Нийслэл хотын хүн амын төвлөрөл жил ирэх тусам нэмэгдэж үнийгээ дагаад нийгэм эдийн засагт ихээх өөрчлөлт орсоор байгаа. Хамгийн гол асуудал бол нийслэл хотын иргэдийг дулаан нар хангах явдал юм. Гэтэл сүүлийн үед дулааны цахилгаан станцуудын үйл ажиллагаа доголдож хүчин чалаад илэхгүй байх бэрхшээлүүд тулгарч байгаа юм а. Тиймээс шинээр дулааны цахилгаан станцууд барих, заримыг нь өргөтгөн шинжлэх ажлуудыг эхнээсээ хэрэгжүүлээд эхэлсэн юм а. Цахилгаан эрчим хүч үйлдвэрлэх хүчин чадлын 95% дулааны цахилгаан станц 4.7% эвхтэн эрчим хүч, үлдснийг нь дизель станц, усан цахилгаан станц, бусад сэргээд гүйцэтгэлд эзэлдэг байна. Өнгөрсөн жилээр салхитын 50 мегаваттын хүчин чадалтай салхин цахилгаан станцыг ашиглалтанд оруулсан бол энэ оны 6-р сард дулааны цахилгаан станц 3 төрийн өвчтөлс компани 50 мегаваттын өргөтгөлийг хүлээн авчээ. Харин ирэх 11-р сард дулааны цахилгаан станцын 4 төрийн өвчтөлс компани 123 мегаваттын өргөтгөлийг хүлээн авч шинээр 300 мегаваттын хүчин чадалтай амгалан дулааны станцыг ашиглалтанд оруулна. Инженер улс орны хөрний цахилгаан дулааны хэрэглээг найдвартай хангахад хүчил бүрдэж эрчим хүчний салбарын бүтээн байгуулалтын томоохон зорилт биелэгдэнэ гэдгийг салбарын сайд нь мэдгэцээ. Тэгвэл эрчим хүчний цаашдын төлөв байдлын талаар зарим шинжээчд ийм байр суурийг илэрхийллээ. Жилдний 200 сая киловатт цагаар нэмэгдэж байгаа хэрэглээ. Хүчин чадал ашиглалтын хувьд бол жил болгон нэмэгдээд байгаа шүү дээ. Гэхдээ Монгол улс нэг онцлогтой улс. Өвөл зуны ачаал нь харилсан адилгүй. Өвөл болоход ачаал тултал явдаг. Зун болоход ачаал эрс буурдаг. Мөн өдөр шөнийн ачаал нь эрс шилгаатай. Энүүгээр. Тэгэхээр энэ маань энэ технологи ийм байдал маань бас хэрэглээний энэ байдал маань бас эрчим хүчний салбарт бол хүндрэл учруулдаг. Том толгой цахилгаан станц төсөл дээр 4 хөрөнгө оруулагч үлдсэн байгаа. Тэгээд тэр 4 хөрөнгө оруулагчдаас тавих шаардлага нь өгөхөөр аль болох эрчим хүчний үнийг хямд өгөх одоо хөрөнгө оруулагчийг бид нар шалгуулж авах гэж байгаа. Яагаад тэгж байгаа вэ гэхээр энэ цахилгаан эрчим хүч хямдхан байх нь бол тэр хавьд бид нар Монголын олон уулуурхаан компаниуд орон нутгийн хэрэглээ байгаа. Тийм учраас аль болох цахилгааны үнийг баг байлгахыг сонирхож байна. Цаашд бол 450 мегаваттын хүчин чадалтай дулааны 5-р цахилгаан станцыг барихаар холбогдох шийдвэрүүдийг гаргаж гүйцэтгэгч байгууллагуудтай консенс гэрээ байгуулсан юм а. Мөн Багнуурын 700 мегаваттын 5-р 450 мегаваттын, Шивоугийн 270 мегаваттын, Баруунбүсийн 60 мегаваттын хүчин чадалтай цахилгаан станцууд болон нэгдсэн системийн гормыг тохируулах, найдвартай ажиллагааг хангах үүрэгтэй томоохон шатлын усан цахилгаан станцыг барих төсөл хөтөлбөрийн ажил судалгааны шатанд явагдаж байгааг эрчим хүчний янаас мэдээллээ.